эцэг эхийн мэдээллийг системд бүртгэх. За та бүхэн үндсэн хуудаснаас төргийн холбоос хэсэгт байгаа энэ манай анги гэсэн цэнхэр төвчөнд даран орсноор хэрвээ та ангид ирсэн багш хамбал танай ангийн мэдээлэл энд ч байх болно. За жишээл хичээлгээд байхад танай ангид хичээл ангийн сурагчдын үздэг хичээлүүд болон заадаг багштайгаа мэдээлүүд нь байна. За сурагчд хэсэг рүү ороход танай ангийн сурагчдын мэдээлэл энд ч байна. За эцэг эх хэсэг рүү ороход ямар нэгэн мэдээлэл бүртгэдэг байгаа гэж байна. За энэ дээр та эцэг эх бүртгэх гэсэн ногоон төвчөндөө даран гарч ирсэн цонхны бүглэх ёстой талбаруудыг бүгдсээр эцэг эхчүүдэд бүртгэх нэ. За энэ дээр сурагч талбаруудад ангууд танай ангийн сурагчдд бол байна. За энэ дээр сурагчаа сонгоод за энэ тухайн хүүхдийн одоо эцэг эхийн хинийг бүртгэж чинь тэрнийхээ нэрийн бичэн за хүүсийн сонгосноо та ээж нь үү аав нь үү гэдгийг нь бол тодорхойлоод өгчнө гэсэн үг. За мэгжил ажлын газар бол заавал бүглэх ёстой мэдээлэл бол биш. Тэгтээ бүглэсэн байхад бас дараа нь сургуулийн зүгээс бас энэ бүх мэдээллүүдийг бас ашиглах боломжтой мэдээлэл болохоор оруулчих юм бол их сайн. За утасны дугаарыг нь бол заавал оруулах ёстой. Утасны дугаарыг заавал оруулснараа эцэг эхчүүд дараа нь систем нэвтрэхтэй одоо EBS-ийн мэн гэд сайт руу ороод утасны дугаараа нэвтрэг нэрэн дээрээ бүглөөд нууц үгэн дээрээ тухайн эцэг эх хүүхдийнхээ регистрийн дугаарын сүүлийн 8 орн буюу зөвхөн тоо хэсгийг бүглж оруулна. За утасны дугаарыг нь болохоор яг 8 орнтой утасны дугаараа оруулчихна. За гэрээ хаяг бас мөн ялгаагүй мэгжил ажлын газартай адилхан мэдээлэл байгаа. За имейл хаягийг бас бүртгэчих юм бол их эцэг эхчүүддээс тэр сургуулиудаас тэр хэрэгцээтэй мэдээллүүдийг тогтмол авах боломжтой болж ирдэг болохоор бүртгэх юм бол их сайн. За имейл хаяг дээр жишээлбэл одоо багш хичээл орж байгаа багш нь тухайн сурагчийг ирээгүй байна гэж бүртгэхэд эцэг эхт нь тухайн зөрчлийг тэр даруйд нь имейл хаягаар нь илгээдэг. Тийм болохоор эцэг эхчүүдийн имейл хаягийг бүртгэх бол маш их давуу талтай. За за жишээлбэл за би нэг ийм имейл хаяг бүртгэчихэ. За ингээ имейл хаягаа бичээд за бүртгэх тавчгийг дараа эцэг эхчүүдийг бүртгэх боломжтой.